Барилгын материалын худалдан эрхлэгч нартай зориулан нэгэн таатай мэдээг дуулгах гэж байна. Бүтээн байгуулалт ихээр өрнөж буй баруун бүсэд нэгэн шинэ өнгө төрхийг нэмэн бий болж буй барилгачин худалдааны төв тун удахгүй үйл ажиллагаагаа эхлүүлэх гэж байна. Барилгын материалын томоохон худалдааны төвийг баруун бүсэд байгуулах болсон гол шалтгаануудаас дурдвал барилгын материалын үйлдвэрлэлийн 70%, Улаанбаатар хотод баригдаж байгаа барилгын төслүүдийн 68%, хөдөө орон нутаг руу барилгын материал тээвэрлэх урсгалын 80 гаруй хувь нь Улаанбаатар хотын баруун бүсэд байрлаж байна. Барилгачин худалдааны төв нь барилгын бүх төрлийн материалыг нэг дор төвлөрүүлж худалдан авагчдад тус төвөөр тав тухтай үйлчлүүлэхэд зориулсан кофе шоп, зоогийн газар, хүртээмжтэй автомашины зогсоол, цахилгаан шат, харуул хамгаалтын нэгдсэн систем гэх зэрэг шаардлагатай бүх үйлчилгээг цогцоор нь шийдэж өгсөн. Хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагад тулгуурлан худалдан авагчдын тав тухтай байдлыг хангахын тулд хабрын дагуулгын нэгдсэн систем, тээвэрлэл түргэлтийн нэгдсэн тогтолцоо, маркетинг борлуулалтын цогц үйлчилгээтэй. 2022 оны 5 дугаар сард худалдааны төв үйл ажиллагаагаа эхлүүлэх ба талбай худалдан авагч нартаа төлбөрийн уян хатан нөхцөлтэйгээр гэрээг байгуулан төлбөрийг хүүгүйгээр хуваан төлөх боломжийг олгож байгаа билээ. Улаанбаатар хотын баруун бүсэд үнэ цэнээ үл алдах, үл хөдлөх хөрөнгөтэй болж эрэлт хэрэгцээ нь өдрөөс өдөрт өсөн нэмэгдэх бизнесээ эхлүүлэх боломжийг барилгачин худалдааны төвөөс. Барилгачин барилгын материалын худалдааны төв.